Сайн байцгаана уу? За, Австри улсад амьдарч байгаа залуу гэр бүл байна. За, миний хувьд гэх юм бол би Австрийн Вен хотод их сургуулийн хэлний бэлтгэл одоогоо суралцж байна. Тэгээд нэр хүүхдийн хамт Австрийн Вен хотод амьдарч байна. Австри улсын талаар бодоод үзвэл бид нар хамгийн түрүүнд Хатар хаан Сиси киногаар нь илүү сайн мэдж байгаа. Тэгээд Австрийн Вен хот нь дэлхий дээр бүх хотууд дотроос 2023 болон 2024 онд амьдралын чанар, амьдрахад хамгийн тааламжтай хотын нэгдүгээр байранд жагсаж тэргүүлсэн юм үзүүлэлттэй байд юм байна. Тэгээд хэрхэн яаж амьдралын чанар болон амьдрахад хамгийн таатай хотын нэгдүгээр байранд орсон талаар, за, амьдрахад юу тааламжтай, бас хүний төлөө байгаа вэ, юу сайн байгаа вэ талаар хуваалцсан. За, мөн хэцүү, challenge тай байгаа хэсгүүдийн талаар та бүхэнтэй энэхүү хуудасаараа дамжуулж хуваалцаж байх болно. За, тэгээд Австри улсаас суралцахыг хүсэж байгаа залуучуудад зориулан бас энд хэрхэн суралцах талаар өөрийнхөө мэдэж байгаа яхан зүйлсийг бас хуваалцахыг хүсэж байна. За, тэгээд энд бас суралцаж байгаа, энэ суралцаад төгссөн бас тэр оюутан залуучууд хүмүүстэй бас хамт бас олон төрлийн мэдээллүүдийг бас хуваалцахыг хүсэж байна. Онцгойлоод бас яг эрүүл мэндийн салбар болон боловсролын салбар нь ямар өндөр чанартай байгаа талаар, за, мөн эдийн засгийн байдал, онцгойлоод одоо үнийн хөөрөгдөл, үнийн өсөлт нь яг ямар түвшинд явж байгаа талаар та бүхэнтэй энэхүү хугацаанд дамжуулж хуваалцчих болно. За, зөвхөн Facebook page биш, мөн Instagram, YouTube, за, TikTok дээр Mongolian Family in Austria хуудсыг дагаарай. Тэгээд газар дээрээс нь цоо шинээр мэдээллүүдийг та бүхэн авч явах болно. Хоолой дарс бидэнтэй нэг дээрээ. Баярлалаа.